Монгол улсын хөдөлмөрийн баатар ардын өрнөцгөлч яруу найрагч Павугийн лөвсрөн. Орчлон дамд байхдаа би олон даргын нүүрний гурыг үзвэ. Өлөгт дарга нэг ихч үтсэнгүй. Эсрэг үсэж босохгүй, энд үзв хоёрыг нь ялгахгүй, намгүй, хуйлгүй, намгүм түмнийг даргалдаг амар болоочтойгон адилхан болохорон огцордог өрсөлдөгчгүй дараагийн хүн нэрдэг өмнөхөө муу хилж чаддаггүй алдар албагүйх авилга биенд нь юулах арвруусан долоох хөнгүй орчлонгийн хамгийн сайн дарга оршуулгын газрын манаач. Үхэрд байлуурыг минь шөргөөлгөхгүй, үхлийм намгаланг сахиж сүнстэй минь найрсах. Хийх хүн олдохгүй байхад манаачаар орсон, хий үзэгдэлтэй нөхцөж эцэстэй нь солиордог хэцүү ажилтай. Оршуулгын манаач, миний сүүлчийн дарга. Оршуулгын манаач, хамгийн сайн дарга.